Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Би Энжи. Хүүхдүүдээ, бүгдээрээ өнөөдөр хаана вэ? Бүгдээрээ тоглоомын талбай дээр байна. Би тоглоомын талбай дээр тоглох дуртай. Намайг дагаад бүгдээрээ тоглоомын талбай дээр гарах уу? За, тэгье. За, би тоглоомын талбайг шатаар гарч байна. Шатаар гарахдаа бариулаас нь бариарай заа юу. Тэгэхгүй бол унчиж магадгүй шүү. Одоо би гүүрээр явлаа. Гүүрээ штэ. Үу, дээшээ доошоо. Бариулаасаа барихгүй бол энэ жоохон аюултай, энэ хар даа. Ингээд доош унж болдог юм байна штэ. Ингэж тонгойж харж болохгүй юм байна. Энэ аймар юм байна шүү. Ии, аймар юм байна. Аймар. За, би дахиад дээшээ гарлаа. Энэ юу вэ, хүүхдүүдээ? Энэ эргэдэг гулсуурай штэ. Би гулсуураар явнаа. Би жоохон айгаад байна. Энэ аймар өндөр гулсуур ах юм. Би айгаад байна. Гэхдээ би чаднаа. Би чадна. Надтай хамт та нар гулсуураар голсоорой за. Би чадсан. Гулсуур чинь аймар биш юм байна. Гулсуур чинь хөгжилтэй юм байна. Би эргэдэг гулсуураар голсон. За, бүгдээрээ алхаад өөр юм олноо. Оо, энэ юу вэ? Энэ юу вэ? Энэ чулуу. Чулуу. Чулуу аймар хатуу байна. Чулуу шидэж болохгүй. Чулуугаар ингээд тоглож байгаад буцаад газар үлдээнэ. За, одоо өөр юу олох нь бүгдээрээ? Энэ юу вэ? Энэ навч штэ. Навч. Навч модноос жинхэнэ унсан байна те. Миний дээр мод байна. Навч модноос ингээд унсан байна. Энэ юу вэ, хүүхдүүдээ? Энэ хог байна. Хогоо газар тавьж болохгүй. Хогоо хогийн саванд хийгээрэй. За, одоо бүгдээрээ ийш явнаа. Оо, энэ чинь дахиад нэг тоглоомын талбай шүү дээ. Би жоохон уйдаад ахын хүүхдүүдээ. Бүгдээрээ найзуудтай хамт тоглох уу? За, тэгье. Надтай хамт найзаа наашир гэд хэлээрэй за. Найзаа наашир. <gasps> Энд чинь нэг найз ирж байх юм. <gasps> Сайн уу, найзаа? Чиний нэрийг хэн гэдэг вэ, найзаа? Дахиад хэл дээ, чиний нэр хэн бэ? Ай гэдэг. Өө, Аяа, хоёулаа хоёулахнаа тоглох уу эсвэл дахиад нэг найзтай тоглох уу? Дахиад нэг найзтай тоглоё. Олон найзтай тоглох тусам илүү хөгжилтэй байдаг. За, Аяа, хоёулаа дахиад найздаа одъё. Найзаа наашир. Хүй? Тэнд нэг найз ээ. Сайн уу, найзаа? Чиний нэрийг хэн гэдэг? Ир. Ир гэдэг юм үү? Ирээ. Аяа, бүгдээрээ юу тоглох уу? А хөөцгөл тоглоно. Хөөцөлдөж тоглох уу? За, гурвуулаа байгаа юм чинь нэг нь чоно болоод нөгөө хоёр нь туулай болно. Тэгээ чоно нь туулайг нь барьдаг те. За, хэн чоно болох вэ? Алаг тэнгэр хий. Бүгдээрээ алга тэнгэр дээд хэн нь чоно болох вэ гэж сонгоё заа юу. Энэ алга, энэ тэнгэр шүү заа юу. Тэгээд өө амьтан. Миний ярьдаг гэдсэн дээр амьтан биш, жижигхэн амьтан. Баяртай амьтан гэрээ нисээд яваарай. За, алга тэнгэртээ наашир ирээ. Алга тэнгэрийн аль нь вэ? Оо, Ирээ алгаа гаргачихсан. Аяа алгаа гаргачихсан. Би тэнгэрээ гаргачихсан. Би чоно байна. За, зугтацгаагаарай туулайнуудаа. Дээрийг барьлаа. Ир тоглоомын талбай дээр гараад шатаар гарсан шүү. Аяа тэнд зөөгдөж байна. Аяа хөлөөрөө зугтах биш, бүр гараараа зугтаж штэ хүүхдүүдээ. Аяыг барьлаа, аяыг барьлаа, аяыг барьлаа. Ямар хурдан гүйдэг хүүхдүүдээ. Ир хар даа бас гүүрээр явж байна. Хөөх. Ир гүүрээр. Тэрийг гүүрээр явж байгаа хоогоор нь барьд юм уу? Аяыг барих гэдэг. За. Ирээ. Ирээ. Оо аяас оо Ирээ үсэрсэн шүү. Ирээ аймар өндрөөс үсэрсэн. Аа, эрийг барьсан, эрийг барьсан, эрийг барьсан. Эрийг барьсан. Оо энэ чи авирдаг юм байна шүү дээ. Оо Ирээ туулай биш. Ирээ гахай гэнэ. Ирээ гахай, аяа туулай, би чон. За чон гахай ирлээ шүү. Энд чи ингээд авирдаг юм байд юм байна хаа. Хөлөө тавиа, дээшээ авирдаг юм байд юм байна. Үү. Сайн бариад авирах бол үү ир унжин. За хүүхдүүдээ чон нь аймар хурдан болоод туулайг барьж авлаа. Чи мама болсон. За мама байвал мамаг тэгвэл жоохон үлдээч. Тэр туулайг барина. Аа, тийш авирлаа шүү. За барьсан шүү. Аа, за аяа одоо чаналсан шүү. Үү аяа гацсан. Оо ирэлтгүй. Би гацсан. Ямар харсан юм бэ? Ай за би дахиад чон болсон. Одоо бүгдээрээ нуугдаж тоглоё. Би та хоёрыг олъё. Та хоёр нуугдаарай за юу? За. За би энэ чинь нүдээ аниад 10 тооллоо. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Ая Ирээ хаана? Ая Ирээ хоёр тоглоомын талбайны доор байна уу? Үгүй ээ. Байхгүй. Байхгүй байна. Хүүшээ, тэнд нэг мама байж магадгүй. Тэр нүхэнд үзье. <gasps> Эрийг олсон шүү. Ир энэ байна. Ир нүхэнд байсан байна. За одоо Ая хаана вэ? Ая Ая энэ чулууны ард байна уу үзье. Ая энэ чулууны ард байна уу? Үгүй ээ. Ая байхгүй. Ая байхгүй. Ая энэ модны ард байна уу? Ая энэ байна. За бүгдээрээ одоо өөр тоглоом тоглох уу? Аа. Юу тоглох уу? Аа, савлуун дээр савлъя. Савлуур дээр савлая. Ирээ чи юу тоглох уу? Савлуур дээр савлах уу? За, савлуур дээр явж савлая. Хүүхдүүдээ хэрэм биш дээ хардаа. Тэр хэрэм биш дээ. Хэрэм тоглож чинь хардаа. Хэрэм хөөцөлдөж тоглож штэ. Хэрэм бид нарыг дээр агаад хөөцөлдөж тоглосон юм болов уу? Чон чон тэгээд тэр туула. Өө, тэр нь чон тэр нь туулаа болоод тоглож штэ. Тэгээд туула. Та нар хэрмийн дуу мэдэх хүүхдүүд ээ? За бүгдээрээ хэрмийн дуугаа найзууддаа дуулж үзлээ. Сатасан чихтэй, сормоосон нүдтэй, сагсаасан сүүлтэй, саралхан хэрэм, самар чимэгтэй, сормогчин шигээ, дарихнаас дүүлэгтэй, далавчтай юм шиг. Сатасан чихтэй, сормоосон нүдтэй, сагсаасан сүүлтэй, саралхан хэрэм. Аа, ямар гоё дуулдаг хүүхдүүд ээ. Одоо явъя. Оо, за одоо савлуур руугаа явъя. За, савлуур руугаа явцгаая. Ая хүүхдийн савлуур дээр савлаа. Би аяын хажууд суугаад савлаа. Савлуур үгүй ямар хөгжилтэй юм бэ? Оо, ир намайг түлхэж чинь. Ирээ чи хүн түлхвэл ардаас түлхдэг шүү. Ардаас чи түлхээрэй. Савлуур чинь ямар хөгжилтэй юм бэ? Баярлалаа Ирээ. Үу, би Ирээ аймар хүчтэй түлхдэг юм шүү дээ. Би аймар Ирээ аяа түлхээрэй гэнэ. Аяыг түлхээрэй. Ирээ аяыг түлхэж чинь. Би ганцаараа савлаж байна. Би баяртай байна. Савлуураар савлах ямар хөгжилтэй юм бэ? Ир савлуур дээр савлаж гин. Ир савлуур дээр савлаж гин. Аая ирийг түлхэж гин. Аая ирийг түлхэж гин. Аая ирийг хүчтэй түлхэж гин. Энэ том хүүхдийн савлуур. Энэ жижигхэн маамагийн савлуур. Маамуу зөөлөн савлаж гин. Маамуу зөөлөн савлаж гин. Өнөөдөр бүгдээрээ цагаа маш гоё өнгөрөөлөө штэ хүүхдүүд ээ. Одоо бүгдээрээ найзууддаа баяртай гээд хэлцгээе. Баяртай найзуудаа! Баяртай хүүхдүүдээ. Хайртай шүү..